Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ Faberlic компани Герман улстай хамтарсан угаалгын нутагнаас танилцуулъя. За, ердийн угаалгын нутгийг бол 3-аас 5 дахин хэмнэлттэй одоо 800 г-ын савлгаатай боловч энгийн угаалгын нутгийг 3 ил ВОГ-тай тэнцдэг, өтгөрүүлсэн бүтэцтэй. За, гараар угаахад бол 40 удаагийн угаалт, угаалгын машинаар бол 20 удаагийн угаалт болдог. За, хувцас даавуу эдлийг гэмтээхгүй, хэлбэрийг нь хадгална, эдэлгээний хугацааг уртасгадаг. За, харшил өгөхгүй, мэдрэг арьсанд аюулгүй болохыг арьс судлалын одоо үүднээс Германы олон улсын лабораторид бол туршигдсан. За, хөрсөнд бол задардаг, био задарамтгай, угаасны дараа модоо усалж болно. За, ургамлын түүхэн эдийн хандан дээр суурилсан угаалгын машинд өнгөр тогтохоос хамгаалагдсан био задарамтгай бүтэцтэй. За, хлор фосфат агуулаагүй одоо ийм угаалгын нунтагнууд байдаг. За, сүүлийн үед зах зээл дээр зарим угаалгын нунтагнд одоо маш хурц үнэртэй байна гэдэг. Одоо цагаан юм будраад байна гэдэг. За, тэр нь болохоор одоо хлор фосфат гэдэг бодис агуулсан. За, хувцсны хэрийг маш хурдан авдаг боловч их тийм хурц үнэртэй, тэр үнэрийг дарахын тулд хөндрүүлэгч гэж бодис хийдэг. За, тэр хөндрүүлэгч бодис нь болохоор одоо харшил хавдар үүсгэхний үндэслэл болж гин гэж эрдэмтэд үзсэн юм байлээ. За, ийм учраас та бүхэн гэр бүлдээ эко эрүүл одоо угаалгын нутгийг сонгоорой.